За иван суралцах таны хөтөч. Данхуа Иксруул. Тайваны Чэя Мужин Далин хотод оршдог Нанхуа их сургууль асрагын хугацаанд их амжилтанд хүрсэн юм. 1990 онд их сургууль байгуулагдаж, хятадын гүн ухааны уламжлал, хүмүүнлэг ёс 21-р зууны их сургуулийн хэтийн зорилго тавигдсан байна. Нанхуа их сургууль менежментийн коллежс эхлэлтэй бөгөөд дараа нь хүмүүнлэгийн коллеж, нийгмийн ухааны коллеж байгуулагдсан. Байгуулагдсанаас хойш 3 жилийн дараа боловсролын яамнаас тус сургуулийн боловсролын үзэл баримтлал, сургалтын чанар, орчин, хөтөлбөр, оюутны хөгжилд үнэлэлтэд өгнөлтийг өгч, их сургуулийн зөвшөөрлийг олгосон нь Тайваны дээд боловсролын системд өрд өмнө үзэгдээгүй гялалтсан амжилтыг үзүүлсэн юм. Сайн байна уу? Би өнгөрсөн жил Монгол улсад очилсан юм. Тайван улсад олон Монгол оюутнууд ир суралцдаг. Монгол улстай хамтын ажиллагаагаа улам сайжруулж, олон Монгол оюутнууд Тайванд ир суралцна гэдэгт итгэж байна. Нанхуа их сургууль 1966 онд байгуулагдсан. 5000 оюутантай 1300 оюут нь магистр болон докторийн сургалтанд суралцж байна. Манай их сургууль 225 өндөр боловсролтой чадварлаг багш нар ажилдгаас 85 хүн Америкийн нэгдсэн улс болон Европын өндөр хөгжилтэй орнуудад докторийн зэрэг хамгаалсан юм. Багш нарын боловсролын зэргээр Тайваны хувийн сургуульд тээгүүрт ордог. Бид ирээдүйд өөрсдийн амжилтаас Монголын их сургуулиудтай хамтран ажиллана гэдэгт итгэлтэй байна. Намайг Джоу Пин гэдэг. Олон улсын харилцаа хариуцсан захирал. Тус сургуулийнхаа ерөнхийлөгчийн нэрийн өмнөөс та бүхний амар мэндийг гэрий. Нанхуа их сургууль нь их залуу сургуульч гэлээ. Онцгой их сургууль. Менежмент, хүмүүнлэг, нийгмийн ухаан, шинжлэх ухаан, технологи, урлагийн коллежүүдтэй. Мөн 23 төгсөлтийн дараа хүрээлэнгийн 22 дэхнэр дамжуулж олон төрлийн мэрэгжлийн бакалаврын зэрэг олгодог. Манай сургууль оюутнуудтай мэрэгжил эзэмшүүлэхийн хамтар хятадын гүн ухааныг эзэмшүүлдэг бөгөөд их сургуулийг их багш буддын гүн ухаантан Шин Ю И үндэслэсэн. Тэрээр Фон Иган буддын шашны байгууллагыг үндэслэсэн бөгөөд манай сургууль буддын шашинтай тул оюутнууданд буддын гүн ухааны нууцаас суралцдаг юм. Бид уламжлалт гүн ухаанаас гадна шинжлэх ухааны ололт амжилтуудаас оюутнуудтай эзэмшүүлэх дэлхийн хэмжээнд сэтгэдэг мэрэгжилтэнд бэлтгэдэг юм. Их сургуулиа даярчлахын тулд гадаадын оюутнуудыг сургадаг. Одоо Америкийн нэгдсэн улс, Европ, Монгол, дэлхийн янз бүрийн орноос ирсэн оюутнуудтай олон орны соёлтой оюутны хотгонтой. Бид амьдрал болон үхэл гэх мэт маш өөр мэт судалгаа хийдэг. Санхүү, аялал жуулчлал, чөлөөт цагийн менежмент, нийгмийн ажилтан, харилцан холбоо, хэвлэл мэдээлэл, дизайн, инженер, техник, байгалийн эмчилгээ гэх мэт олон тэнхимүүдтэй. Үндсэн сургуультуудаас гадна манай тэнхим оюутны нийгэмлэг, холбоод маш олон хичээлээс гадуур хөл ажиллагаа явуулдаг, бие хамгаалах, урлаг, бүжиг, хөгжмийн хамтлагуудтай. Оюутнууд сайн дураараа илсэн орж сонирхлоо хөгжүүлдэг. Гадаад оюутнуудад зориулсан оюутны хотгон дотроо болон хотгоноос гадуур тусгай хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг. Үүнд буддын сүмд зочлох, ард иргэдийн аж байдалтай танилцах, байгалийн үзэсгэлэнт газраар аялах, дүх дурсгалын газраар зочлох гэх мэт арга хэмжээ зохион байгуулдаг бөгөөд оюутны хотгоны амьдрал маш их сонирхолтой нэгэн хэвийн биш байдаг юм. Монголын оюутнууд манай сургуулийг сонгож, гүн гүнзгий мэдлэг эзэмшиж, их зүйл сурч мэднэ гэдэгт итгэлтэй байна. Урлагийн тэнхимийн эрхлэгч жүн. Нанхуа их сургуулийг аль бие сур байгуулагдахаас 19 жилийн өмнө хөгжмийн их сургууль эхлэн байгуулагдсан. Бид энэ хугацаанд олон арван үндэсний хөгжмийн тоглолтыг хийж байсан.
мөн тэнхим Аазд хамгийн олон хөгжмийн зэмсгийн сургуультыг явуулдаг цорын ганц тэнхим. Үндэстэн ясны хөгжмийн тэнхим болохынхаа хувьд олон үндэстний хөгжмөөр дамжуулж үндэстэн ясны соёлыг дамжуулдаг онцлогтой. Бид Солонгос, Япон, Малайзийн сургуулиудтай уламжлалт хөгжмийг дэлгэрүүлэх талаар хамтран ажилладаг бөгөөд Монголын гайхалтай хөгжмийн зэвсэг бүтээлүүдтэй танилцаж, Монголын хөгжмийн байгууллагуудтай харилцаатай болохыг үнэхээр их хүсэж байна. Монгол улстай цаашдаа хамтран ажиллана гэдэгтээ итгэлтэй байна. Та бүхэнд баярлалаа. Орон орны олон мянган залуус энд сурч боловсрол эзэмшиж байна. Тэд өөрийн эх орондоо очиод салбар бүртээ тэргүүлэгчэн болдог юм. Монгол залуус юунаас дутхгүй лээ. Тэдэнд маш сайхан боломж гарч ирж байна.